세메차노 사장머니 타만. Одоо би нана гоо сахны эмнэлэг дээр ирсэн байна л та. Тэгээ би Солонгос ирээд ер нь бол 4 жил болж байгаа. Тэгээд анх ирснээс хойш ер нь гоо сахны эмнэлэг заавал ирэх ёстой гэж бодсоор агаад хайсны үр дүнд энэ эмнэлэгт ирэхээр болсон байгаа. 콧대가 조금 낮아서 그죠? 콧대 부분은 이제 보형물로 조금 올리셔야 될 것 같아요. 수술은 여기 개방형으로 해서 여기 이제 코 가운데 비중격 연골이 있어요. 그 연골로 이제 또 세우면서 이제 콧대하고 코끝 그렇게 하시면 될 것 같아요. 뼈도 살짝 좀 넓어서 이제 약간 절골술 하시면 좋을 것 같아요. 코끝은 지금 좀 낮아 보여서 높이시면 좀 어떡하게 여러분도 되실 거예요. 어떤 부위 살 빼고 싶어요? 저 이거 그리고 여기가 너무 많잖아요. 이렇게 놓으면 여기 볼이 이렇게 나와가지고. 제가 봐도 지금 제일 많은 부위는 네. 볼 쪽인 것 같고 얼굴이 작은데 살이 많은 편이에요. 이거는 흡입하시면은 효과가 좋겠네요. 피부 좀 늘어난 거 이렇게 살짝만 해주면은 татахаар ингээд жил юм уу 2 жилийн дараа ингээд ер нь байнга ингэж татуулах хэрэгтэй гэдэг юм. 아직은 어려가지고 그리고 피부 탄력이 되게 좋은 편이기는 해요. 네. 그래서 관리만 잘하면은 괜찮을 거예요. Нэг нь болохоор рентген зураг авахлаа. Тэгээд зүрхний бичлэг хийлгүүлээд тэгээд бас сая цусны шинжилгээ өгсөн. Гэхдээ би ер нь сургуультай байхдаа ч гэсэн вакцин шилжижсэн гэхээс ширээсэн юм тарианаараа хийлгэж үзэг болохоор сая тариалахтаа жоох айсан. Одоо хин намаа нэгтэйгээр ярьж агаад тэгээд хагалгааныхаа өдрийг тоглоно. Тэгээд тэр өдрөө дахиад уулзах найдад. Самцаноо дахиад уулзалтаа таатай. Өнөөдөр хагалгаанд орох өдөр байгаа ёо. Өчигдөр сандраад нэг их унтаж чадаагүй. Гэтэ анх удаа ер нь хагалгаанд орж үзэж байгаа болохоор тоглоо сандарсан байдалтай байна. Одоо хагалгаанд орохоор явцгаая. Өмнө нь болохоор би багасаа манай гэрийнх нь амар мотор хамрдаг гэж шоолоод идэгсэн байхгүй юу. Тийм болохоор би бүр багасаа том болоо заавалжгүй хамрандаа мистаслын хэлгүүд амар гоё хамартай болно гэж боддог байсан. Тэгээд бас энэ харуул амар их давхар ирүү хацартай болохоор хацраач гэсэн жоохон багасгана. Тийм уул нь бол амар турхаахгүй даанч би энэ амар царай нь амар юм бондгор болохоор хүмүүс бондгор гэж бодоод үгүй байхгүй юу яг үнэндээ. Би одоо л ингээд жоохон тийм хүүхчиг царайтай. Тийм болохоор ийм одоо 20 гарцсан хүн болохоор жоохон эмгтээлэг царайтай болмоор байгаа. Blackpink Jisoo-г амар хөөрхөн гэж боддог байхгүй юу? Яг хөө Jisoo-тэй адилхан болохгүй л ах л та. Гэтэ яг хөө жоохон төгөхгүй л үтэй. Анаад Монгол ажилтан байдаг болохоор харилцагад амар амар байсан. Яг зөвлөгөө аваад юм асуухад монголоор түргэн шурхаа хариулаад өгчдөг болохоор амар амар. Тэгээд наанадаас мистасл хийлгсэн хүмүүсийн YouTube сувгууд дээр бичлэг оруулсан байсан болохоор тэдний бичлэгийг үзээд тэгээд сонгоход амар амар байсан. Тэд нар ингээд юу хэрэгтэйг ер нь яагаад энэ эмнэлгийг сонгох шалтгааныг бас ороод ямар санагцаа үр дүнгээ бүгдийг харуулсан байсан болохоор сонгоход илүү амар байсан. 얼굴에 지방이 좀 많이 있으신 편이어서 이 부분은 지방 흡입으로 얼굴을 좀 다름하게 만들어 드릴 생각이고 지방을 뺀다면 피부가 처짐이 좀 발생할 수가 있어요. 그래서 그거를 방지하기 위해서 실리프팅 같이 진행 예정입니다. 팔자 부분이 좀 많이 꺼져 보이는 것도 있어가지고 그 부분은 이제 뺀 지방으로 지방 이식을 현재 지금 진행을 하고 있습니다. 여자분 콧대하고 코끝 조금 높이고 뼈가 좀 넓어서 조금 줄이고 전체적으로 이제 코가 좀 높이는 수술할 거예요. Одоо ингээд хаалгаанд орох л үлдлээ. Хаалгаанд орчод олъё. Баяртай. A few moments later. Хаалгаад орчих гараад ирлээ. Одоо болохоор ерөөс юм өвдөхгүй. Зарим газартаа идэ олчих юм шиг. Шүдөө ерөөсөө мэдрэхгүй. Дээд оруулаад тэгээд юу хаалгаанаас болоод биш хаа зүгээр л амар яриасан хүн болохоор тэр юм бол амар юм ярмаар санагдаад гадаа цаас орж исэн чи гадаа гарч гүүмөр санагдаад байсан. Одоо ингэж байгаагаа болчихоо. Дараа 7 хоног дахиад эмнэлэг дээр ирэх байхгүй юу? Тэр үед дахиад олдсон. Тэр үед арай гайгүй болчихоо. Арай гайгүй юм ярьдаг болчихоо. Тэр үед зөндөө юм ярина. Баяртай.